Good Neighbors олон улсын байгууллагаас өсвөр насны хүүхдийн сэтгэл зүйн эрүүл мэндийг дэмжих зорилгоор 2023 онд Дархуул аймагт хэрэгжүүлсэн гэрл асаа төслийн хаалтын арга хэмжээ өнөөдөр боллоо. Гэрл асаа төслөөр оюуны ирээдүйд цогц цохор сургуулийн сэтгэл зүйн өрөөг ганцаарчлсан зөвлөгөөний өрөө, бүлгийн зөвлөгөөний өрөө, хүлээлгийн өрөө зэргээр тусгаарлан стандартын дагуу бүрэн тохижуулж хандвийн гэрчлэгийг гарт олсон юм. Мөн ерөнхий боловсролын 16 дугаар сургууль сэтгэл зүйн зөвлөгөөний өрөөг мөн тохижуулан хүлээлгэн өгсөн. Мөн олон улсын жишгийг багтаасан чадваржуулах сургуультууд сэтгэл засал хөгжүүлэлтийн ажил зохион байгуулж, Дархуул аймгийн ерөнхий боловсролын 28 сургуулийн 30 нийгмийн ажилтан, 24 эрүүл мэндийн багш, 17 сэтгэл зүйч нарыг амжилттай амруулжээ. Энэ төслийн хүрээнд оюуны ирээдүй цогцлбор болон 16 дугаар сургууль дээр сэтгэл зүйн ганцаарчилсан болон бүлгийн зөвлөгөөний өрөөг тохижууллаа. Мөн түүний зэрэгцээ Дархан Уул аймагт байгаа сэтгэл зүйчдийн чадахыг хөгжүүлэх сургалтыг зохион байгууллаа. Төслийн үр дүн нь зөвхөн Дархан Уул аймагт төдийгүй Монгол улсын хэмжээнд үндэсний хэмжээнд хэрэгжих боломжтой. Учир нь манай байгууллагын зүгээс Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгтэй хамтран ажиллаад мөн одоо мэргэжлийн зөвлөхүүдээр багийг бүрдүүлж бүтэн нэг жилийн хугацаанд бас эдгээр хүмүүс маань хамтран ажиллаад шинэхэн одоо хоёр гарын авлага бол өнөөдөр бид нар бас хүлээн авлаа. Тэгэхээр энэ гарын авлага маань цаашдаа олон олон бас хүүхэд залуучуудын сэтгцийн эрүүл мэндийг дэмжихэд үнэтэй хувь нэмэр оруулсан ийм одоо бас хэрэглэгдэхүүн болно гэдэгт манай байгууллагын зүгээс сэтгэлтэй байна. Гэрл асаа төслийн хаалтын арга хэмжээнд ерхий боловсролын сургуулийн удирдлагууд, сурагчид, төслийн сэтгэл зүйч мэрэгчлэгтэнгүүд, туршлага нэгт дэмжигчид болон аймаг орон нутгаа төлөөлөн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насан Бат оролцож төслийн үр дүнг өндрөөр үнэлж байгаа илэрхийллээ. Өнөөдөр энэ нийгмийн нөхцөл байдлаас шалтгаалаад ээж аавууд гэр бүлдээ өр хүүхдтэй гаргаж байгаа чөлөө цаг ямар байгаа билээ. Бид өнөөдөр боловсролын байгууллагт хүүхдээ одоо ихэнх цаг нь өнгөрч байгаа энэ орчинд ямар нөхцөл байдал үүссэн байгаа, хичээлээс бас одоо хүүхдүүддээ ямар анхаарал тавьж байгаа, энэ тал дээр өнөөдөр бүрэн дүүрэн одоо асуудал шийдэгдээгүй цаг үед энэ Good Neighbors төрийн бас байгууллага энэ орон зайг олж харж хамгийн шинэлэг хэлбэрээр орчин үеийн ийм сургалт арга зүйг дарханд зохион байгуулсан талаараа сая мэдээлэл өглөө. Тэгээд цаашдаа энэ Good Neighbors байгууллагатай хамтарч энэ одоо хамтран ажиллах талаар цаашдаа мэрэгжлийн байгууллагад хүсэлтээ илэрхийлж олон олон ажлуудыг хийвэл бодиттой үр дүнд хүрэх юм байна гэж ингэж ойлгож хамтран ажиллах санал тавилаа. Төслийн өрөөнд явагдсан томоохон ажил бол Монгол Улсад анхудаа туршлага нэгт дэмжих үйлчлэгийг нутагшуулахаар ажилласан юм а. Туршлага нэгт дэмжих үйлчлэгэ гэдэг нь сэтгэл зүйн аливаа асуудлаас эдгэрэх үйл явцыг туулсан, энэхүү үр дүндээ тулгуурлан ижил асуудалтай бусдад тусламж өгүүлж буй хүн бөгөөд тэднийг дэмжиж хамтран ажилладаг үйлчлэг юм а. Үүнд 9 туршлага нэгт дэмжигчдийг шалгаруулан 24 цагийн онл практикийн хосолсон сургалт явуулж, бэлтгэгдсэн дэмжигчид давтагдсан тоогоор 467 орчим сурагчдад бүлгийн ярилцлагыг амжилттай хийсэн байна. Түншлэн 2250 өсвөр насны хүүхдийг хамруулсан компанид ажлыг зохион байгуулж, нийт 24 сургуулийн 21 сурагчдын ирүүлсэн төслийг санхүүжүүлэн ажиллажээ. Үүнээс өнөөдөр үр дүн бүхий 3 төслийг шалгаруулж, өргөмжлөл гарын бэлгээр шагналаа. Эхлээд бид яаж бэлтгэгдсэн бэ гэхлээр бидэнд одоо мэрэгжлийн сэтгэл зүйч за дижитэгч манд бидний чадхжуулах сургалт гэж орсон байгаа. Одоогийн байдлаар болохоор энэ төслийн хүрээнд бид нэр ойролцоогоор 2 сар орчмын хугацаанд бүлгийн зөвлөгөө хийсэн байгаа. Бүлгийн зөвлөгөөнд юу ажиглагдсан бэ гэхээр одоо хүүхэд болгон дотроо яг өөр өөр нэгэн асуудлыг тэжээсэн. Ямар ч асуудалгүй, ямар ч зовлонгүй, ямар ч бэрхшээлгүй, бүр ингээд амар хац жаргалтай байгаа тэм хүүхэд ер нь бүлгийн зөвлөгөөний туршид ганц ч ажиглагдаагүй. Тэгэхээр өсвөр насны хүүхэд бүрт ярилцах хэрэгцээ маш их байдаг. Яг өсвөр насндаа болохоор хүүхдүүд чинь эцэг эхтэйгээ ярилцдаг, найзуудтайгаа ярилцдаг ч гэсэн ярихгүй юм гэж бас байдаг учраас одоо энэ ажлын хүрээнд ер нь энэ үйл ажиллагаа Дархуул аймагт гэлтгүй ер нь бүх өсвөр насны хүүхдүүдэд маш хэрэгтэй байгаа юм байна гэж харсан. За манай төсөл яг ерөнхийдөө санаанд гэх юм бол ерөнхий боловсролын орчин гараад буй ялгарлан гадуурхалт гэдэг зүйлийн эсрэг ерөнхий яг гол санаа нь бол яг тиймэрхүү. Яг төслийнхөө үрэнд бол бид нэр яг үе тэнгийнхэн болон бяцхан түүнертэй сургалт явууллаа. А контент буюу богино хэмжээний одоо кино бэлтгэлээ. Тийм. А ямар хүн за үр дүнгийн хувьд бол ер нь бол маш сайн ажиглагдаж байгаа. Манай сургалт нэг бас арай өөр нэг жоохон гонгор хүү гэдэг. Тэр хүүгэр нь бол ялгарлахаа болсон хаад ер нь танаа ингээд явуулсан сургалт одоо маш үр дүнгээ өгч чадсан гэж ер нь бол хэлж байсан. Тэр нь бол бид нарт маш том бас баярлуулалттай зүйл болж чадсан.
Good Neighbors олон улсын байгууллага нь Монгол улсад 8 төлөөлөгчийн газартай. Үүнээс хамгийн анхны орон нутагт байгуулагдсан Дархуул аймаг бөгөөд энэ хүү 6 дахь жилдээ үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна.